Хамтаага таа бүхэндээ баярлалаа. Энэ сэдвээр бид зочинтой ярилц болно. Манай студиуд улсын хурлын гишүүн Салдангийн Одон Туяа иргэдэж өргөдөж холбогдсон байна. Урилга хүлээжсэн танд баярлалаа. Сайхан шинэлсэн үү? Баярлалаа. Сайхан шинэлсэн. За тэгэхээр чуулганаар хит хитэн чухал хуулийн өөрчлөлтүүд батлагдсан. За тэр дундаа эрүүгийн тухай хуульд бол таны санаачилж оруулсан одоо хүний эрх Монгол улсын хэмжээнд хэрхэн яаж зөрчигдөж байгааг түүнийг хууль эрхцэн орчны хүрээнд тассан зогсооход ямар шийдвэртэй зохицуултуудыг хийх шаардлагатай вэ гэдэг дээр таны санаачилсан зүйл заалтууд зохицуултууд орж бас батлагдлаа. Тэгэхээр 2020-22 оны хооронд бол нэгдсэн үндэсний байгууллагаас гаргасан судалгаанд шүүхэн шийдвэрүүгээр баривчлуулсан ард иргэд бол 98-99% нь байна гэдэг ийм харамсалтай тоон үзүүлэлт гарсан байна л та. Тэгэхээр энэ санал санаачлалыг хууль эрхцэн орчноор шийдвэрлүүлэх нөхцөлийг бүрдүүлэхийн тулд танд ямар одоо сэтэл төрж хаанаас энэ одоо хууль эрхцэн зохицуултыг гаргаж ирэх боломжтой гэж харсан бэ? За улсын хурлын намрын чуулганаар нэг чухал хууль батлагдсан. За энэ бол нэг хууль юм шиг боловч хүний эрхийн чиглэлд хийгдсэн маш том реформ мэн хууль байсан. За ялангуяа Монгол улс олон улсын одоо төвшөнд хүний эрхийг одоо хангаж ажилдаг ийм улсаар улсын тоонд одоо яхах аргагүй орч чадна гэж үзэж байна. Өөрөөр хэлбэл нэгдсэн үндэсний байгууллагын өмнө Монголын нэр хүнд бүтэн болж байна гэсэн үг. Тэгээд та бүхэн санаж байгаах нэгдсэн үндэсний байгууллагын шинжээчд ирээд үгүй энэ Монгол улс чинь бүх баривчлагаа шүүхэн шийдвэргүй хийдэг юм байна гэсэн ийм одоо цочром мэдээлэл гарсан. За энэний дагуу хүний эрхийн үндэсний комиссийн 22 дугаар илтгэлд тийм ээ Монгол улс нийт баривчлагааны 98-99% нь шүүхэн шийдвэргүй баривчлсан байна гэдэг ийм ноцтой дүгнэлтийг бол улсын хурлаар хэлэлцсэн байгаа. Тийм учраас би өөрөө цагаатх ажлыг удирдан зохион байгуулах комиссийн даргын хувьд энэ 30-40 онд ямар том хилмигдэл хүний эрх зөрчснөөр гарсан гэдгийг одоо баримт нотлохоотой бас мэдж байгаа хүний хувьд энэ чиглэлээр одоо хуулийн төсөл санаачлаад нийт 7 удаа засгийн газар улсын хурлд бол хөргүүлсэн байгаа. Ингээд энэ хууль бол бас амжилттай шийдвэрлэгдсэнд бол баяртай байгаа. Одоо энэ хууль хэрэгжиж эхэлснээр Монгол улсад дахиж шүүхэн шийдвэргүй нэгч баривчлагаа явахдаггүй гэсэн үг. Өөрөөр хэлбэл хуучин 5 дахь өдрийн орой амралтын өдрүүдэд хагас бүтэн сайнаар одоо бас баяр ёслолын өдрүүдэд баривчлагаа хийгддэг байсан бол одоо 7 хоногийн 7 өдөр өглөө 6-аас 22 цагийн хооронд шүүх ажиллаж энэ шийдвэрүүдийг шүүхийн шийдвэртэй гаргана гэсэн үг. Бид 1992 оны үндсэн хуулиараа за арчлын амиг үндсэнтэй байлгах хамгийн одоо анхдагч ойлголтуудын нэг болох хүний эрх хэрэгчлөлийг дээдлэх тухай тунхагсан байдаг. За тухайн иргэнийг шүүхээр ямар нэгэн шийдвэр гаргаж яллаагүй тохиолдолд гин буруутаа тооцож болохгүй гэдэг үндсэн хуулийн бас тунхаг байгаа. Шүүхийн өмнө иргэн бүрт эрх тэгш байна гэд. Тэгэхээр үндсэн хуулинда тунхагсан энэ агуулга эрхцүүлэн логикууд яагаад үндсэн хуулиас салаасан салбар хуулиуд дээр хэрэгжих боломж урд өмнө нь байгаагүй юм бэ? Тэгэхээр яг тантай санал нэг байна. 1992 онд арчилсан үндсэн хуулийн гол үзэл санаа бол хүний эрх эрхчлөө халтшгүй эрхийг бол хангах ийм одоо чухал заалттай тусгайлан бүлэгтэй ийм одоо үндсэн хууль байгаа. А гэтэл манай хуулиудад бол дандаа нэг хуучин одоо коммунист үеийн ийм айлган сүрдүүлсэн гинт шүн ирж баривчилдаг. За тэр нь нийт улс орон даяар одоо дуулиан шуугаан болдог. Ингэснээрээ хүнийг яагачгүй одоо сошиалор төрүүлж ялалдаг ийм тэгээд нилээд хэсэг хугацааны дараа та буруугүй байсан гэдээ одоо гаргадаг. Ингээд энэ хүн энэ гэр бүл ямар том одоо сэтгэл зүйн дарамтанд орж байгааг бол ерөөсөө улс тооцдгүй сонсхойч хүсдэггүй байсан ийм зүйл байгаа. Тэгэхээр хуучин бол хойшлуушгүй ажиллагаа гэдэг нэрийн дор баривчлагаа хийдэг одоо байгууллага, субъект, дарга, эрх мэдэлтнүүд субъектив байдлаар одоо хандаж ирсэн бол одоо энэ хууль бүр наривчилж одоо оруулж өгсөн байгаа. Тийм учраас энэ бол одоо нөгөө даргын эрх мэдэлтний дур зоргоор баривчилдаг, захиалгаар баривчлагаа хийдэг энэ бүх асуудлууд зогсож иргэний нийгмийн иргэний засаглал одоо тогтоход чухал юм алхам болж байна гэсэн үг.
Тэгэхээр 4-4 жилээр сөүлж зохион байгуулагдаж байгаа сонгуулийн үйл ажиллагаанаас болоод сонгогчдын саналыг өөрт нэмэх оноо болгон татаж авахын тулд улс төрийн хүрээнд бохир технологиуд маш гаргууд хэрэгждэг боллоо. За үүний нэг нь бол сошиал орчин таны дурдж байгаагаар хин нэг буруутаа гэдгийг шүүхийн шийдвэрээр баталгаажуулаагүй тогтоогоогүй тохиолдолд сошиал орчинд гин буруутаагийн зарладаг сิจгтэн мөн эсхийн нэгтлээгүй хэрнээ сิจгтэн болгож зарлаад тэр мэдээлэл дээр дөрөөлөд хэв мэдээллийн байгууллагуудтай нийлж хавсарж агаад ингээд цагдан хордог юм үзэгдэл бол гарчлаа л да. Тэгэхээр үүнийг тасан зогсоохын тулд олон улсын туршлага юу байна? Бид улс төрийн орчныг сонгуулийн үйл явцыг илүү ёс зүйтэй, ёс суртахууны хим хэмжигдэхүнд баригдсан зөв шударга тэгш байдлыг хангасан үүднээс зохион байгуулахын тулд энэ нөхцөл байдлыг хэрхэн яаж арилгах вэ? Тэгэхээр бид бол яг таны хэлснээр энэ олон улсын гэрээ конвенцэд нэгдсэн бол яг энэ олон улсынхаа жишгийн дагуу, дүрмийн дагуу энэ гэрээ конвенцэд бичигдсэний дагуу л ажиллах хэрэгтэй. А тэрнээш зарим хүмүүс бол бас намайг одоо та зарим үед ингээд буруу шоу хийлээ. Энэ бол одоо манай улсын нөхцлөөр бол өөр байдаг юм а. Тэр хүмүүс одоо манай нөхцлөлийг буруу ойлгосон гэж хэлгээд. Тэгэхээр манай улсын монголчлсан арга барил гэж байх ёсгүй. Нэгэнтээ олон улсын гэрээ конвенцэд нэгдсэн бол яг олон улсынхаа жишгээр бид нар хүний эрхийг хамгаалах хэрэгтэй. Тэг тусмаа хүний эрхийн үндэсний комисс ихтгэлдээ дурдсныг би бол түрүүн хэлсэн. Тэгэхээр энэ бүх судалгааг үзэхээр энэ баривчлсан шүүхийн шийдвэргүй баривчлсан хүмүүсийг 48 цаг хорсны дараа одоо өөрөөр хэлбэл 5 дахь өдрийн орой баривчлаад 1 дахь өдөр шүүхийн шийдвэр гарахтаа 42% нь шаардлагагүй баривчлахаа гэд зац одоо судалгаанд байж байгаа. Тэгэхээр бид нар энэ 42%-ийг нэгэнтээ шаардлагагүй баривчлахаар сулалсан юм бол яах гээд тэр хүмүүсийг барьсан. Энэ хооронд тэр хүмүүсийн чинь сэтгэл санаа, гэр бүл маш хүнд байдалд ордог. Дээрэс нь энэ хооронд авилгал бол их бий болдог. Өөрөөр хэлбэл одоо хамаг л таньдаг шүүх цагт ерөө уцтаа л одоо энэ хүнээ сулалж авахын тулд тийм ээ бүх юмаа л одоо барж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ зүйл нэгдүгээр зогссон, хоёрдугаар таавас асуусан нөгөө цагтаа хорих асуудал. Тэгэхээр надтай маш олон иргэд уулздаг, олон ээжүүд, ялангуяа эмэгтэйчүүд уулздаг. За ингээд тэр 461 дээр хорих ангид оруулаад мартчихлаа. Ерөөсөө юу нөчхгүй байна? Мөрдөн байцаагч нь очихгүй байна. Мөрдөх шалах ажиллагаа явуулахгүй байна. Хизээ шүүх хурал мэдтгэв. Ингээд баг мартчихлаа гэж ярьдаг. За би бас 461 намынхаа журмын олон нөхдийг бол бас эргэж очиж исэн. Ялангуяа улс төрийн одоо хэлс хэрэгт гүтгэгдэж манаа намаа олон гişүүд байх үед очиход тэд нар надаа нэг л юм загчихсан. За энэ 461-д бол араас нь хүй хай гэхүнгүү ийм хүмүүс бол маш олон сар жилээр ингээ хоригддгийм байна. Энийг одоо болох тийм хуйл чадаа санаачлаач гэж даалгасан. За энэний дагуу бол би одоо энэ дээр ажиллаад одоо энэ хуцаагүй цагдан хордог асуудал чинь энэ хуйлаар бол тасалбар болж байгаа. Өөрөөр хэлбэл тэр хүний эрхийн үндэсний комиссийн ихтгэл хамгийн дээд нь 48 сар хорсон байна. 4 жил хүнийг одоо тэр яг гин буруугийн тогтоогдтол 48 сар гэдэг чинь 4 жил хорсон. А одоо бол ерөөсөө тэр хугацаанаас нь гин буруугаас нь шалтгаалж одоо 6 сар 12 сар за тамгийн дээд нь одоо онц ноцтой гин тэргийн үед бол 18 сар одоо 20 ч гэдэг юм ийм хугацаатай болж байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл нөгөө дарга мөрдөм субъектив маягаар шийддэг зүйлүүдийг хууль бүр наривчлаад тусгацсан гэсэн үг. Ийм тохиолдолд 6 сар, ийм тохиолдолд 12 сар ч гэдэм. А хэрвээ тэр хүнийг нотолж чадахгүй л гин бурууг одоо сулал гэдэг олон улсын юм зарчим байгаа. А хэрвээ гин буруутаа бол энэ хооронд гин бурууг одоо нотлох ёстой гэсэн юм зүйл. Тэгэхээр энэ бол одоо улсын хурлын гишүүд бид энэ хүний эрхийг л хамгаалсан энэ хууль руу хуулийг батлуулахын төлөө их олноор ажиллах хэрэгтэй байдаг. Манай энэ хуулийн систем чи өөрөө хэдийгээр ингээд арчилсан нийгэм болсон хэрнээ бүр дээр үеийн хуулиуд нь одоо ингээд хэвээрээ байж байгаа. Хүнийг нэг юм л бол баривчлахаагаар коммунист хандлагаар коммунист хандлага энийг бол бид нар одоо бүр өөрчлөх цаг найл хэдэн болсон гэж одоо үзэж байна. За ингээд урлагыг хүлээж авч хурц ирсэн танд баярлалаа. Ажилтнаа амжилт хүсье. За баярлалаа. Манай студиуд улсын хурлын гишүүн, улсын хурлын дэд дарга Салдангийн одон төв өрөгт ажиллалаа.